Уучлаарай, танаас юм асууж болох уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Lumino-гийн "Намайг дагаа цинг". Өнөөдөр чи Ladies Night үсттэй. Энэ нэг клипэн дээр үнэн гой гой үцэгтэй охтод гардаг штэ. Би ч гэсэн тийм үцэгтэй болмоор лээ. Баярлаа. Баярлаа. Надад дураараа сав. Юу чамд хэрэгтэй, намайг зүгав. Наашаа бүхнийг надад бүх шиг. Уучлаарай, танаас юм асууж болох уу? Та яг одоо ямар дуу сонсож байна вэ? Аа, нэрээ сайн мэдэхгүй байна. Утаснаасаа хараад өгч болох уу? Үгүй, гарах юм бол айгүй л алдчихна. Уучлаарай. Тэгвэл мэддэг хэсгээс нь айлвал. За, одоо яг миний яг дуулах дуртай хэсэг нь гарчи. Аа, цам цам тайлхан гормын цас бороо. За, баярлаа. За, баярлаа. Уучлаарай, танаас юм асууж болох уу? Та яг одоо ямар дуу сонсож байна вэ? Энэ бичиж байгаа юу те? Тийм, шууд бичиж байгаа. Кино үзэж шít. Үзэж байна? Аа, биш, сонсож. Ямар кино сонсож байгаа юм бол? Аа, Монголын уран сайхны кино, нэлээд дээр үеих сэрэлт. Зааллаа, баярлаа. Сэрэлт. Газраас миний охины толгойг заях гэж ирсэн ам итэмбэ. Чамд юу хэрэгтэй? Чи Уучлаарай, юм асуучих уу? Асуу, асуу. Та яг одоо ямар дуу сонсож байна? Тийм, өчтөр жоохон сонирхолтой юм болцсон л та. Уцаалтсан тийм. Аа, за, уучлаарай. Oh no no no, миний бүтэлгүй өдөр, а чи байсан бол бооч үхэх байсан. Уучлаарай, танаас юм асууж болох уу? Та яг одоо ямар дуу сонсож байна вэ? Аим шиг өгүүлэг. Ямар аим шиг өгүүлэг юм бол? Шинжлэх ухаан технологийн их сургуулийн. За, баярлаа. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутны 2 дугаар дотор байран шүглсэн дулмаа охины сүнс юу хайна вэ? Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутны 2 дугаар байрыг чөтгөртэй гэж ярихыг сонсоод уг байранд амьдарч Уучлаарай, танаас юм асууж болох уу? Та яг одоо ямар дуу сонсож байна? Ном уншуулж. Юу гэсэн үг лээ? Аа, тэгэл амьдрал ер нь бол мяа нөө их чих амьдрал. Тэгэл дээдл нь судлаа болохгүй, доотлон гүдлээ болохгүй, зайлн гүдэл зам тэг. Ер нь бол үннийг хэлэхэд их чинь өчтөр нь хоолгүй байсан. Тэгэл ер нь л амьдрал хэцүү штэ. Тэг хиймэрлэн дагаа дээшлэлт юм уу гэд ингээ ном уншуулад арга бараад явж байна. Ямар ном уншилж байгаа юм бол? Аа, хиймэрээс А, ажил хийж болохгүй юм болов уу? болохгүй байна. Ерөөс болохгүй. Би нилээд удаа асууж үзсэн. Ер нь л дими ер нь бүтэхгүй ажиллаад байгаа шүү дээ. За, баярлаа. За, баярлалаа. Уучлаарай, юм асуучих уу? Та яг одоо ямар дуу сонсож байна вэ? Нөгөө хүмүүс бүгдээрээ мэддэн штэ, нөгөө дуу яа. Baby shark doo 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 doo, baby shark doo doo doo. За, баярлаа. Shark doo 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 doo, baby shark. Mommy shark. Baby shark doo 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 doo, baby shark doo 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 doo, baby shark doo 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 doo, baby shark. Mommy shark. Уучлаарай, танаас юм асууж болох уу? За. Та яг одоо ямар дуу сонсож байна вэ? Аа, нөгөө нэг жижиг цагтаа хоёрын нөгөө баан гэдэг штэ. Аа, тэрийг сонсож байна. Ямар дуу байд юм бол? Аа, нөгөө нэг Совдан Pros iPhone 5 метр 70 Монгол данх гэд нөгөө тэр. За, баярлалаа, баярлаа. Баярлаа. Сунтан плюс iPhone 5 метр 70 Монгол данх сарын цалин 500 х би хаяа харагдан халамцуухан.